Хамгийн амттай цэцгитэй тараг бабуулаа. Аа, тааж байна. Чимгээ хийсэнтэй гэж ихтэй
어린이 후대들이요. 야스마 아름곡 기축기 야삼십 미니트구염 기치기치 가다가다게 기치론 소론 하다호 에베디올도호 에구울 유도호 이날득게 돌돌돌고 이날득게 돌돌돌고 아이고 우와 Яг л том болоод ямар мэдрэгчтэй юм болох вэ? Зэрэг. За тэгэл мундаг сайн зэрэг болоорой заа юу. За одоогор намайг гурван талангууд нүдэ энаарэ. 1 2 3. Манай нэг зүрд бид гарч ир. Аа би заа би дүүгээ бот. За бэтэ. Бэтэ. Дуруугаас ош унтраад авсагаад байна. Наадхан сонсож байгаа бол сонсооч. Манай зүглийг тэнтэг. Аа тэгвэл тэр бүлийнхэнтэй мэнчгээд үсүүлээрэ. Хайр дэ шүү гэ. Хайр дэ шүү. Ямар хайр хийдэ? Ямар мундаг мэнчлэгээ вэ тээ? Тийм ээ. За, хайр дэ гэр бүлийнхэн донгод сай агаараар үсэн дэлгээсэн мэнчлэгээг нь хүлээг авсан баг тийм ээ? Үгүй, тэгэлгүй яах вэ? За, за чи том болоод ямар мэнчлэгтэй болох үстэг вэ? Ямар гоё мэрэгчтэй болох байгаа бай тийм ээ? Аха, ястаа гоё мэрэгчлээ шүү дээ. Хичээж байгаа цаавал болоод ч болоорой. За юу? Манай багт тал гоо хүлээж шүү дээ. Яг хой, болов. Манай нэг зүрд бидэг гарч ир. Аа би, даа би, дүүгээ бот. Хайн. Хайн. За, өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцсон болохоор чи нэм гоё билег өгж байгаа шүү. Баяртай. Баяртай. Ага, нөтэй. За, тэгэл тухай дуудлаа. Аа,
гар шаргал өстэй миний хөрхөн барби одоо зэрмитэрэй наттай хамт оглоорэй багшийн заасан дууга хамтарч хоёулаа дуулья бай маа найнаа зүттэй үзүүсэн бүжгэлээ барби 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 мен магазаа өрөөсөн найз мен барби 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 мен багчаар бидэр хайртай шүү том алаг нүдтэй миний хөрхөн барби тоглож надаа ядраа юу амардаа амардаа гоёлоо тайлоо таваарай муха болчихын шүү өчгөн зүдэн дамбаарай сэрэж ядрын шүү барби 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 мен магазаа өрөөсөн найз мен барби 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 мен багчууд бидэр хайртай шүү Аир үргэн! Аир үргэн! Багаан дүүн дүүдоо! Мамуна айсан мана холоо тоолый Ауэ холоогэд айсан холоо бийшу Мэйу дагия мэшидэй жовия Нонсан нонсия ногон донда тайя Аир үргэн! Аир үргэн! За, дадагүй шилжай шарай! Хан сари шилий нэгний өглөө цайгаа чанаад гоёлоо өмсөд тоноор нар тусын юмн тамчууд хөгтөд өвөөгийн зурлаа гэр дүр хүмүүс хоорондоо гар зөрүүлэн бүгдээрээ золхов ажаад байсан чинь аав ээжтэйгээ золгосонгүй ах бэрн нэгчтэй золгосонгүй ардыас Авгаа нөхөр хоёр хоорондоо залгсангүй ардын ас байдгийн би эдлээ айл гөр болж тоглохдоо алма цагаа би залгахгүй. Баярлалаа. Адын шилжэн шира. Цагаа сайн чиний нэг үл цагаа санаа голоон цаг. Амчаад хөгтөөд Үншээрэ Яа байр үйрүй Яа байр үйрүй Задаа харан гэр бүлэхнийгээ тэнцөөдөөрэй ээж ау нэрдэг бай Манай ээжээг их амгалан гэдэг Манай аавыг хатаа гэдэг Манай дүүгээ захармаа гэдэг Манай өвөөг сэнгээ гэдэг манай ахыг ойлгох гэдэг. За тэгвэл одоо гэр бүлийнхэндээ зориулаад мэдчилгээ төгшүүлээрэй. Аав ээжтэйгээ аав ээжтэй хайртай шүү, эмээ өвөөтэй хайртай шүү. За тэгвэл дүүн мэдчилгээ төгшүүлээрэй. Аав ээжтэй хайртай шүү. Анатай хайртай шүү. За гэр бүлийнхэн мэдчилгээг нь хөлөө аваа сольсон баха. Юу яах вэ? Одоо хасгаад алдахгүй. Гон бордлоо үйлхэн нэстгон бордлоо нэстгон тэр ювай. Аа? Үүл! Үүл! Гон бордлоо үйлхэн нэстгон бордлоо нэстгон юмуу? Тэр цаха. Бийн бай тэ? Нээрэд нь бэш. Нээрэд нь бэш. Гарайс гойна! Аан цагдаа тусын машиг байрлаа. Одоо намайг гурдаад гут мөтэй айцгаа гараа заа юу? Нэг, хоёр, гурав! Манай найз зөв бидэг гарч ирэв. Аби, даби, дүүби, бог! Тараа! Эй, нөө! За, ингээд өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцсон маш их баярлалаа нэвтрүүлэгтээ. Баярлалаа! Баярлалаа! Сайн байна, найз! Сайн! Яа, шүүгээ танилцуу дараа! Намайг би сансар гэдэг. Сансар хэдэн настай вэ? 7 настай. Аль сургууль сурдгүү? Аюуны ундраа цогцолбор сургуульд сурдаг. Хэдвэр ангиу? 2-3. Өнөөдөр 3 найзтай ямар авьяастай ирсэн бэ? Дуу дуулна. Хөдөг уншиг уу? Та тэгвэл дуугаа дуулаарай. Хүүхэд бидний хөгжөлтэй нас хүсэл бодлын минь амьдралын жигүүр холын одыг хорондоо ярилцаа.
хаад хож ирээд дүнм морозоо. Нато та нашаа ирээрээ над нахан тэнгэн мужигзээ. Хүүхдүүдээ хүрээд ирээрээ хүжүнтэн дарам мужигзээ. Зон зони түхэн бичигзээ зүлаа дээрээ гэшгэн мэндэсээ. Ансаарыг урдан давчлаад олны ахаар хүлэнэ дүсээ. Найзуудаа нашаа ирээрээ надан хандынган мучигзээ. Хүүхдүүдээ хүрээд ирээрээ хүжүнтэн дарам мучигзээ. Баярлаа. Баярлаа. Я? Мадаашго. А? Талын шуудын өндгөн сүдээ бүх хүргээрээ ташурын сүдөр хөргөхтөдөд үрээдэд голдог гин хээрийн салай хөлдөө хэдэн нондог хотордог гин тэнгэрд нисэг тавлангүй тэндээ яг төгсдөг гин сүр хүчөт хүн танаас хүчин ёроо сүдээ хямдаж яваарэ тайван нар тэнгэрд надаж таал нутаг чувууж иргэн. Манай аавыг Баттулаг гэдэг, манай ээжийг Одон Цэцэг гэдэг. Тэгвэл гэр бүлийнхэндээ мэдээлэл өгч дээрээ. Аав ээжтэй хаартай шүү. Тэр мэдлэгээг нь хүлээн авсан сонссон баха. Юу яах вэ? Та бүхэн аль бүр бүрэг жилтэй байдгийг гэж бодож байна. Наа пиканд ажиллана. Баа пиканд ажиллах юм уу? Жийтэга цаа, баа пиканд ажиллараа заяо. А, одоо намайг гурдаа дуусах нь дээ нэ штэ. Нэг, хоёр, гороо! Ананы зүрд бэлэг гарч ир. Аби, даби, зүүгийн бог. Халагчина, халагчин. За ингээд өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа нэ за баяр дэ. Баяр дэ. Самин өнөө за. Сайн. Та танилцъя чамайг ин гэдэг вэ? Батэрүүлд. Хэдэн настай? 6. Аль сургууль сурч байна? Нэг ёо. Юу нэг та өнөөдөр ямар авьяас ирсэн бэ? Дүү шүлэг. Та түр дуугаа дуудаарай. Чэслэтэ айны шавууд буцлаада 9 сарын 1 болгоор өрөөсө бидний баярлаа. Сайхан цагаа байшинтай гахмаар олон хүүхдүүдтэй сургуйл дараа багштай өгтөл зургч алах сайхан та. Баяр үү. Баяр үү. Айдан ч юм байна дэсч. Адаш үлгэж шүү. Яра? Өвөөмийн гэртээ чилмаг тэнгэр, эмээмийн гэртээ өөдөн тал, ахмийн гэртээ ургаан бод, эгчмийн гэртээ ганган чичиг, дүүмийн гэртээ бүжин туула, би ороо ганган эврээхээ. Баяр үргэн! Баяр үргэн! Хамаа нэл дуурай бийс байгаа юу? Яага. Ямар байс? Ата ямар байсан зүтгэ? Эё. Э? Чөлөг. За. Альмар балмар бүхэн до баасад дуртаа та өвөл татгаар дарддаг та өвсөн дагуур шуралдаг та. Тин тин дуурдаг та жижигэн хөөргөн балмар та. Баяр үргэн. Баяр үргэн. Гэрмүүдээ дэга дэлцэ дач нэзэ. Баяр жаргал гэдэг, манай ээжиг үлчэн шиг гэдэг, манай айнаа мөнгөн цул гэдэг. Заадагад гэр бүлийг эндээ мэнчилгээ төвшүүлээрээ. Аава хартай шүү, ээж хартай шүү, анаатай хартай шүү. Хартай гэр бүлийнхэн дөнгөл сай мэнчилгээ гэрийг хүлээн аман сан. Соолай за, чи том болоод ямар бүрэг жилтэй болохыг үсдэг вэ? Том болоод дүү. Шүүгч. Шүүгч ээ? Мэргэжилтэй ахын дэ? Ээ, мундаг сайн, шодрон шүүгч болоорой, заа юу? За. А,
намагтаг урамдаалan гол нь таа нэштэ. За. Эд хой хор. Манай нэг зур бид гарч ир. Аби заби дууги бог. За ингээд өнөөдөр манай нэвтрүүлэг дараалсан. Баярлалаа нэ за баяртай. Баярлалаа. Хамгийн амттай цэцгийтэй тараг бабуула. Аа, таарч байна.